Сайн. За, оройн мэнд. Сайн гэлэр юм. Сайн байдаг уу? Ээ, мундаг. Сайн байцгаана уу? За, ингээд манай гэр бүлийн ундаа таах челленж эхэллээ. Хамгийн цөөхөн ундаа таасан нь шийтгүүлнэ. Хамгийн олон ундаа таасныг нь шагнана шүү зээ. Утал өдөр. Утас үүсэх хэрэгээр шагнах юм. Олон ундаа таасан уу? За, сайн олон ундаа таах юм бол утас үүсэх хэрэгээр шагнах нь шүү зээ. За, одоо <clears throat> тэмцээнийхээ дүрмийг танилцуулъя. Энэ ингээд юугаар нүдээ боогоод хаагаад тэгээд энд чинь нийтдээ ер нь бол 10 ундаа тавьсан байна. Зарим нь тэнд тавьсан байгаа. Дөөдөг энд ийм хоёр ундаа. Гурвуулаа мууны таах юм уу? Танаа. За, ингээд Үүнийг нийтдээ ер нь 10 ундаа. 10 1 2 3 4 5 6 9 10. За, ингээд 10 ундаа тая. За, тэгээд Хоёулаа тая. за, тэгээ аав нь миний хүү эхлээ нүдээ боно. Аав нь сурлаа нь яа зэ. Энийг бол За, ингээд бүх оролцогч нартаа амжилт хүсье. Амжилт хүсье. Дөөдөд амжилт хүсье. За. За, ингээд эхний оролцогч Дөөдөө. Хоёр дахь оролцогч нь Энэ тэ. Гуравт нь ээж нь, аав нь хамгийн сүүлд ороо зэ. За зэ. За, ингээд Дөөдөгийн нүдийг нь Болоо. Болоо. За, юм харж байна уу? Харагдахгүй юм. Харагдахгүй байна уу? За, дандаа задалчих уу. За, задлаа. Одоо тэгээ задлаад гол нь байрыг нь солих нь шүү дээ. Миний хүү харж болохгүй шүү дээ. Энийг одоо наад нээж болохгүй шүү. Аа, би зүгээр хаяа. Үгүй миний хүү харж Задалж байгааг болохгүй. нь харах юм. А, задалж байгааг нь харах юм. За, задалж байгааг нь харж. Тэгээд Уумаар шүү. Умаа, би энийг уугаад үзье. Үгүй уугаад үзье гэсэн юм. Одоо чи угаасаа уuna миний хүү. Одоо сурвалаар уuna шүү дээ. Яг л нэг өөр амтай аймар төстэй мөртэй. Тэгэхээр аймар За, соруулнуудаа дүрчээ. Энэ одоо яг сая зэгсэрсэн яг гоожно. Дараа нь дөөдөд явах юм чи дараа нь явах. Аа, гайгүй. За, энэ Craft Cola ерөөсөө бараг л Хэн ч амсч ууж үзээгүй хөө да. Дахиад нэг соруулж чадах юм уу? Яг үз харна. За, ард сайн Монгол цожцсон одоо Ханс Spirit-тэй тоглож байна. Би хүүдийн 15-аар хожигдож байна. Ундаагаа сайн таагаад ах юм бол хожиж шүү. За. Энийг микрофон ард талд нь тавьчих. За. За, миний хүү бэлэн үү? Миний ой. За. Үгүй. Чи ерөөсөө юу? Ерөөсөө гараа ингээд барина заа. Одоо эхнээс нь Кола. За, миний ч угсаа миний хоёр ч уг кола уудаг ихтэй яг хуу. Би кола уудъя. Тэмцээн юм чинь. Өмнөх ууд юм. За. Амаан гаарай. Кола. За, уугаарай. За, юу вэ? Кола. За, Кола. кола байна. За. За, зөв тооцлоо. Энэ кола муу юм чинь тийм ээ. Кола таалаа. За, одоо дараагийнх нь энэ шүү. За, амаан гаарай. За, одоо уугаарай. Үүний. Үүний. Аа, зөв байлаа. За, дөөдөө хоёр дахь зөв таалаа. Зөв байсан үгүй хэлэхгүй шүү дээ нэрээ. Өө, тийм шүү дээ. дээ. За, яг миний үчи Энэ биш, энэ биш. За, амаан гаарай. За, уугаарай. Одоо мэддэг амтайгаа. За, дахиад их ууж болно шүү. Жоохон хэтэрхий бага уугаад юм уу? Жоохон дахиад жоохон уулуу. За, юу юм шиг байна? Нэр мартсан. Аа, эсвэл миний хүү нэрийг мэдэхгүй бол Ямар цаасных нь өнгийг нь хэлж болно. Улаан уу, шар уу, ногоон уу, цагаан уу? Ногоон нь. За, окей. Үнэн үү? Мэдэхгүй байна. За, одоо дараагийнх нь энийг уулзчих. За, амаа гаарай. За, уугаарай. За, юу байсан? Кола шиг амттай. Кола шиг амттай байна уу? Ундааных нь савны өнгийг миний хүү юу гэж бодож байна? Ногоон гэж бодож байна уу? Улаан гэж бодож байна уу? Цагаан гэж бодож байна уу? Шар гэж бодож байна уу? Ногоон. Ой, нүдэ нэг авахгүй шүү нөхөө. Ногоон уу? Аха. Нөгөө нэг ногоон дотроо чи нөгөө нэг өндөр лаазтай гэж бодож байна уу? Пиавар савтай гэж бодож байна уу? Өндөр лаатай. Өндөр гэж бодож байна уу? За, тэгвэл ийш тавьчих. За, энийг За, дараагийнх нь ээж нь болгоорой. За, ээж. За. Нөхөө гараараа сайн унаа л байж байгаа за. За. За, ямар ундаа? Ямар амттай? Хамгийн доор. Нэр Өнгө нь. Өнгө нь. Минийхөө нэрийг мэдэхгүй бол өнгийг нь хэлчих. Цагаан. Цагаан уу. За. За нэг. За мангаарай. Муугаарай. Тэрийг болох. Хоёр л. Ямар байсан? За ямар өнгөтэй? Авахгүй минийхөө болоогүй. Ямар өнгөтэй? Ямар өнгө? Ямар өнгө? Ямар Лаазтай юу? лаазтай юу, пиар савтай юу, ногоон улаан шар аль нь вэ? Цагаан аль нь вэ? Та гараа. Лай. Шар өнгөтэй ундаа гэж бодож байна уу? Фанта гэж бодож байгаа юм уу те? За. Лай. Spider Man. За одоо энийг боогоорой. За. За аль нь байсан бэ? Цагаан. Цагаан гэж калфис гэж бодож байгаа юм уу? Энийг авах болоогүй шүү. Болоогүй шүү. Байж Сүүлийг байгаа. одоо нэг сүүлийг унш. За. За сүүлийнх нь шүү минийхөө. За боогоорой. За алийг гэж бодож байгаа юм дөө? Ямар өнгөтэй байсан бэ? Тусах юм байна. Өнгийг хэлж болно. Тэгээд хариулт яасан уу? Ногоон. Ногоон уу. Ногоон. За окей. За би юу авч болно. Тэр зөв таасна. Энэ буруу таасна. Одоо гурвыг зөв таасан. Гурвыг зөв тааж Энэ дүү тална. биш энэ хоёрыг таалгаагүй. Энэ хоёр чинь миний юу таахгүй гэсэн шүү дээ. Гэсэн шүү дээ чи. Идиотын Буруу Эдүүдийг буруу таасан гэсэн. Энэ таах. Энэ буруу тааснууд нөхгүй энэ зөв тааснууд минийх. Энэ дүү талнууд нь үл. Буруу тааснууд. За минийх одоо тийш очиж сууж. Одоо та Илан. За хамт сунгаараа нааш ээжтэйгээ хамт сууч нааш. За Илан суугаа. Зөв таасна буруу таасна. Чи За, хэлж Илан өгч болохгүй шүү зээ. Нүдээ таглаарай. За. За тэгээ зөвхөн амаа лангаа гар хуруугаа хөдлөхгүй зөө. Тэр угсаа ярьч. Аав ээж нь юу ач за. Би уулгая. Үгүй миний хайх. Болгоно болгоно болгоно. Чи эхлээд илээгээ хоёлаа. Нүдийг болгоод. За байж эхлээд аав нь байршуулах гэж шүү дээ минийх үү? Эхлээд байршуулна шүү дээ минийх үү? Ер нь юу ач илаагаар нь тонгоолгоо уулгаа авсан баг тэр мөн үү? Аав нь сургуулийн барьж зээ. За. Дэлгүүд байхаар бараг гоож. За зараа. За. Хараад байгаа юм биш ээ. Үгүй ээ. Бид хоёр хаана байна? Хм? Бид хоёр хаана байна? Ойлгомжтой энэ За талаар. ингээ 10 ундаага эхэллээ шүү. Энэ чинь хамгийн сүүлийн ундаа тий. За жоохон тийшээ цаашаа тонгоо орно. Тонгоо. Өсөө тонгоо. За. Фанта. За дараагийн ундаа. За тонгоогоорой. Аа. Пепси. За дараагийн ундааг дөдөө болгоорой. Хамгийн жижиг нь. Мөний. Тэгж хийж болохгүй шүү дээ. Хамгийн жижиг нь гэхээр чинь шууд мүүнийгээ таач шүү дээ. Мүүний ихтэй амжиргүй байна уу? Амжиргүй байна. Хэлээр битгий хэлээрэй зэ. Ерөөсөө газгүй юм. За одоо тонгоо жоохон тонгооч. Ой. Ямар сонин. Дахиад амсаж үзэх үү? А, Sprite. За тонгоогоорой. Жоохон дэш. За. Кола. Ямар? Хоёр янзын кола байгаа. Энгийн. Улаан уу? Аха, улаан лазтай юу? Одоо яг. За одоо энийг төлөө за. Хэлж болохгүй ш. Ямар зав болж. А энэ яг нөгөө ууж үзээгүй. Калписын нөгөө мэлон тийм үү? Ногоон. За. Би юу гэж. Пепси байна. Пепси. За. Гат. Ямар газтай. За за тонгоогоорой. Энэ нөгөө крафт кола байна. Крафт кола хаа. Аа. Дууссан уу? За хоёр. Одоо хоёр. Калпис. За сүүлийн юм да. Mountain Dew. Mountain Dew. За. За баг авч. За алийг таасан гэж бодож байна. Ээ. Энэ охоо. Яг тэнцүү юм биш. Яг тэнцүү. Яг таасан. Энэ тавыг таасан, энэ тавыг таасангүй тий. Аа. Энэ нэг Craft Cola гэсэн энгийн кола байлаа. Craft Cola-г Энгийн кола гэсэн. Үгүй. Craft Cola-г юу Mountain гэсэн? Dew гэлээ. Mountain Dew гэсэн баха тий. За. Mountain Dew. За Илан энэ тавыг таалаа. Дөөдөө хэдийг таалаа? Ямар сонин амттай. Дөөдөө гурвыг таасан, энэ тавыг таалаа. За дараагийн тоглогч. Биш үү? За ээж. За дараагийн оролцогч Мами. Интэмра. Ээжи, ээжи. За. За нүдээ таглаарай. Өөж өөж. Одоо тагласан. Үгүй би. За ээж нь бол бараг 10-аас 10 гэж өөртөө Маш итгэлтэй байгаа. итгэлтэй байгаа. Бүгдийг таах зорилготой. Аа очсон маш итгэлтэй байгаа. Энэ нь энд дэлгэн тий. За хаанч тавьж болно юм. Одоо хамаагүй шүү дээ. Холно шүү дээ. Энэ хэн бэ? Калпис мелонтыг би буруу тоосон юм уу? Зөв таас. Зөв таас шүү дээ. Энэ нэг юм муухай амттай. Ямар муухай амттай юм бэ? Калпис мелон. Тийм байгаа. Яарч үн ямар ч амтч үзег юм. Тэгээ олон уугаад ирэхээр ерөөсөө ингээ амт нь солигдоод яг нэг амтууд байдаг. Тийм үү? За. Ээж нь ерөөсөө ийм юм хийж За, үзег. эхэллээ Аав нь ийм хийж үзсэн тий. За. За. эхний. За ээж аар, ээж арай. Тэгээ би За эхнийхийг за байж байгаа. Эхнийх энэ ондоо байж. Тэгээд тавьж байна. Эхнийх энэ шүү. Камерэнд үзүүлчих. Эхнийх энэ. За ээжийнх нь аман руу дөхөллээ. Болсон. Болсон тий. Мөний. Билээ. Чимээгүй. Хийж хийж болохгүй юм. Үүний биш калпис. Сольж. За эцээ. Мөний. За хоёр дахь нь. За. Болсон. Болсон. Төдөө чимээгүй, төдөө чимээгүй. Эхлээд жам сольж. Ийм газтай ундаа чи ямар ундаа би чи өөрийгөө алаад ах юм болсон шүү дээ. Өө, Sprite шүү дээ. За. Төдөө бити, төдөө бити, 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 төдөө бити. Sprite байх. За одоо энийг таллаа шүү. Э гоё юм даа. За. Энийг хэлж болохгүй шүү за. Энэ калпис нөха. Ямар? Цагаан калпис. За. Түрүүнийх мөөний мөн байсан юм шиг байна. За энийг талах. Хамгийн сүүлд нь мөний. Бити дохорно. Тэгж хэлж болохгүй шүү дээ. Хамгийн сүүлд. <laughs> Энэ айгүй нөгөө миринда. За. Энийг. Pepsi юу, Craft Cola юу? Кав. Дахиад байгаа юм. Дахиад ууя да. Craft Cola. Төдөө чимээгүй байгаа. За одоо юу сүүлч дараагийнх. Энэ нөгөө Mountain Dew баха. Би хэлээгүй те. Ахаа. Ахиад амтсан. Эртний. Mountain Dew. Mountain Dew. За. Pepsi. За. Би хийдэг тааж байгаа юм бэ. Нэг дорн гэх чи айгүй сонин юм биш. Энэ асуугаад Одоо одоо. хийгээрээ дөө. Хоёулын том бол. Энэ энгийн кола. Хайж тавиад байгаа юм. За, сүүлээс хоёр дахь нь. Юу вэ? Ямар нялуун юм ороод ирэв? Газгүй мөний. Түрүүнийх тэгээ юу байсан юм бэ? Нэг муухай амт байгаагүй дээ. Нөгөө содатай ногоон нэг гэж бодохоор аймар муухай. Энэ чинь юу юм бэ? Би хэлээгүй юу байгаа вэ? Дахиад нэг удаа. Нөгөө содотой ногоон өнгөтэй Калпис үү? Калпис. За. За, ингээд дууслаа. Юуг таагаагүй? Таалаа шүү дээ. Ямар мундаг юм бэ? Юу? Энэ гурвыг таасан юм. Энийг Эхлээд энэ чинь бараг газгүй байл юм уу? Энэ гурвыг таасан. Фанта хэлж чадаагүй юм уу? Өө. Энийг та нөгөө мелонтой юу гэ. Гурвыг таасангүй долоог таалаа. За, одоо би долоогоос илүү таах. Ёстой сонин юм бэ. Даалгавартай боллоо. Яна би За, би бэлэн. Та нар бэлэн үү? Бэлэн. За. Би бэлэн. Та нар бэлэн үү? Би тавь. Тэг нэг үү тавь. Өө, би тавь. Нэг. Тэгээд тэг дараа. За, ээж нь одоо учрыг нь олсон шүү заяа. Болоогүй цаа. Би тонгойж уух уу? Миний амраа очиж хийж өгөх юм уу? За, авчид хийчихээр. За, минийхээ сууж, минийхээ сууж. За. Эхэлчихв. Эхэлчихв дөө дөө. За, эхлэе. Нэг. За, нэг үү. За тэг. Би уу. Би уу. Чи зайлмаар гараад очих. Sprite байна. Би. Би уу. Би. Калпис, цагаан калпис байна. Цаашдаа калпис мөн л байдаг. Пепси шүү дээ. Юу вэ? Энэ аягүй нөө юу хаа? Их суул юм байна. Craft Cola ах уу? Ерөөсөн Муу. ерөөсөн мэдэхгүй амт байна. Craft Cola л гэж хэлье. Аягүй сул кола юм шүү дээ. Муу мэ. Мөн байсан уу? Дөө чимээгүй. Энэ Mountain Dew байна. Пүүх гэж өчлөө. Муу э болоо. Энэ чинь ямар их чихэрлэг юм бэ? За зураа. Одоо ер нь юу юу үлдэж вэ? Мэдэхгүй. Мэдчих л та. Дахиад нэг уучаа та. Энэ юу фанта л юм байна л даа. Тийм байна, тийм байна. Миранда ч аягүй төстэй шүү дээ. За аль нь вэ? Миранда юу, фанта юу л ах. За Хичээр болч. Дахиад нэг амсчих та. Миранда ч арай л Миранда арай л өөр амттай байх хэрэгтэй. Энэ Миранда авах. Цаанаас нь цаанаас нь. Энэ кола нөө. Улаан. Тэр яг тамирынхаа урд орж ирдэг шүү дээ. Сануу манайхаа. Сая манайхаа. Одоо үдээ. Одоо сүүлийн одоо Пүү би алдсан юм шиг. Энэ фанта авах. Гэхдээ солилцсон байж магадгүй. За, энэ юу гэсэн бэ? Фанта. За. Фантанаас өөртөө юм үлдээв. За амаа ханга. Нөгөө нэг юу үлдсэн байж тээ. Гэхдээ алий санийхыг амсъя та. Нөгөө нэг. Лимонтой калпис үлдсэн байж. Тэрийг хэлээгүй дээ. Энэ таагаагүй нүд үнэ. Тий. Надад л тоохон болсон. За, энийг одоо фантагаар нь дуусгая. Фанта. Одоо нэг л байгаа юм уу? Хоёр юм уу? Одоо хоёр үлдлээ. Яг лимонтой калпис үлдчихжээ. За, энэ мөн байна. Лимонтой калписыг фантатай яг солилцсон юм шиг байх юм. Энэ юу вэ? Энэ фанта биш үү? Түрүүнийх лимонтой калпис байсан биз? Энэ амстай. Энэ муу шар фанта муу. Лаазтай. Түрүүнийх лимонтой калпис байжээ. Тэрийг яг би яг андуурсан байна. Хоёр талсан. Болцсон уу? Болцсон. Хоёр талсан. Хоёр л таасан. Худлаа. Нэр хоёр л нэг л таа. Энэ хоёрыг л таасан. Өөр нэг ч таа. Худлаа арайгүй байлгүй дээ. Нэр нэг л таасан. Хоёр л таасан. What? Аав нь бичлэгээ YouTube дээрээс үзэл мэдчихэв штэ. Үнэн юм уу? Үнэн. Оо, тэгээ хэн ялчваа? Тэгэхээр хамгийн олон таас нь ээж нь 7 таасан гэж ялагч болчих юм уу? Илаа л талсан. Илан. Илан 5. Илан 5. Аав нь яг үнэндээ 9-ийг таасан байсан юм аа. 10-ыг таасан. 10-ыг бараг таачихсан. Энийг Энийг солилцлоо гэдгийг мэдсэн шүү дээ. Харин тийм. За, би ихээр бараг ялагч болсон. Хараад байгаа юм шүү. Амар уус тийм. дээ. Амар. Амар уус нэ. Хэцүү уус тийм. Тийм амархан биш ээ. Харин тийм. За, ингээд би ялагч боллоо. Аа, энэ шийтгүүлэхээр боллоо. Намайг шагнахаар боллоо тийм. Анка анар бэлгүүнээ марал энэ тэр дараа нь ийм хийгээ бичлэг хийгээрэй гэсэн. За, тэгээд энэ бичлэгийнхээ челленжид дараагийн хэсэгт нь заяа. Ана, Анка, Эрдэнэ, Бэлгүүнэ, Марлаа, Мишель, Огино тэрийг урьж нь оролцуулнаа. Тэгээд чаддаг бол надаас илүү таагаарай. <laughs> Гээд За, зогсоохгүй шийтгэлээ. дуусгалаа. Аа, шийтгэлээ юу? За, шийтгэлээ тэгж байгаа дараа нь үргэлжлүүлье. Бид хэд одоо Тэгэхээр манай Супермен, Спайдермен цэцэрлэг төрлийн гүй марафоны бэлтгэлийг хийе. Одоо тэгэхээр тэгээ ундаа. За, баяртай. Окей. Bye. Баяртай.